Улсын тэргүүний алтан гац суудлын орхон сум улсын төмс хүнсний ногооны 15% дангаар хангадаг. Хаврын тарайлтаа эхлүүлэхээр 375 иргэн 10 аж ахуй нэгж байгуулга 1670 га талбайд төмс хүнсний ногоо тарайлахаар урьдчилсан судалгаанд хамрагджээ. Өнөөдрийн байдлаараа 81 иргэн 0.9 га талбайд эрт ургацын хүнсний ногоо тарайлжээ. Анжилын үед бол нийт хэрэгэлтийн талбайг 300 орчим гагаар нэмэгдүүлэх урьдчилсан судалгаа бол гарсан. За сумын хэмжээнд бол 3 аж ахуйн компани бол хүнсний ногооны түүхий бүтээгдэхүүнээ бол сумаас хангаж авдаг байгаа. За газар шим 4 үлзий багра их 3 компани бол энэ жилийн үед бол за нийтдээ 2000 тонн өргөс тэмхийг бол худалдаж авах зорилготойгоор судалгааг бол ирүүлсэн. За үнийн үед бол үнийг бол тогтмол нэмэг өндөр үнэтэй авах тийм саналыг бол сум орон нутгийн тарилч тавигдаад за гэрээ юу хүнсний ногоо нийлүүлэх тарилч иргэн аж ахуйн нүчтэй бол гэрээ байгуулахаар ажиллаж байна. За хаврын тал дээр энэ жилийн үед бол цагаагарын таатай нөхцөл байлаа. За тарилтын өмнөх үед бол чигийн ангам цайтай за цас их онцонтой холбогдуулаад за энэ жилийн тарилт бол одоо 4 сарын 20 орчимоор тарилт эхлэх төлөвтэй байна. Сүүлийн жилүүдэд хурд хөндс хэлбэг гол морины усны түвшин нэмэгдэж газар тариалангийн бүс нутаг үерт өртсөн. Тиймээс тус сумын удирдлагууд шарын голын усны түвшин нэмэгдэхээс урьдчилан сэргийлэх үерийн усыг цуглуулж цөөрөн байгуулахаар судалж байна.